За одоо бүгдээрээ бодлого хамтдаа бодцгоё. Зурагт өгсөн векторын уртыг олоо гэсэн. А вектор нь x тэнхлэгийн дагуу 4 нэгж, y тэнхлэгийн дагуу доошоогоо 3 нэгж шилжсэн. Доошоо шилжсэн учраас хасах 3. За одоо тэгвэл а векторын уртыг олохдоо 4-ийн квадрат тэр нэмэх нь хасах 3-ийн квадрат эндээс хязгаар гаргаж өгдөг тийм ээ. 4-ийн квадрат 16, 3-ийн квадрат 9 нийлээд хязгаар доор 25 буюу а вектор нь 5 нэгжийн урттай гэж гараад ирлээ. За одоо бүгдээрээ хамтдаа хариултыг шалгая. За зөв бай. За дараагийн бодлого. А вектор нь x тэнхлэгийн дагуу зүүн тийшээ хасах 5 нэгжээр шилжээд а y тэнхлэгийн дагуу доошоогоо хасах 4 нэгжээр шилжсэн байна. Тэгвэл а векторын уртыг олъё. А векторын уртыг олохдоо хасах 5-ийн квадрат дээр нэмэх нь хасах 4-ийн квадрат. За эндээс язгуур гаргая. Тэнцүү хасах 5-ийн квадрат 25, 4-ийн квадрат 16. Нийлээд 41 байх нь тийм ээ. За бүгдээрээ хариултаа шалгая. Язгуур дор 41. За зөв. За гих мэдчлэнгээр та бүхэн би дааж өөртөөхөө үзсэн мэдлэгийг баттгаарай. Дараагийн жишээ бодлого. А, Б, С 3 цэг өгчээ. Б, А, Д, С 2 вектор тэнцүү байх ДЦ-ийн координатыг олоорой гэсэн байна. За энэ бодлогыг та бүхэн дэвтэр дээрээ бодож дуусныхаа дараа хичээлийн үргэлжлүүлэн үзэн өөрсдийнхөө бодлыг шалгаарай.